буурлаа нэг юм асууя. Одоо ингээд мон одоо гэр бүлүүд маань сайхан урт наслаад хамтдаа бүрхтэл насаа үзээд жаргалтай байхын тулд эмэгтэй хүн одоо өөрийнхөө наснаас нь үе үедээ яаж одоо сайхан байж нөхөртөө тэр өгөөшөө өгч сэтгэх вэ? Сэтгэж хантайгаа урт удаан хамт жаргалтай амьдрах вэ? Энэ талаар та одоо зөвлөгөө өгөөч. За яг хэдийн насны хэрэгтэй вэ? Оо залуугаасаа хаалаар 30-аад наснд одоо жингэд айл улсын дараа бол маш их хайртай гоч тэгний 10 жил чинь маш их хайртай би юм гэж юу? Тийм ихний 10 жил чинь тийм л байдаг. Ихний 3 жил тийм байдаг. Тийм үү? Анхны хүүхэд төртөл ихний 3 жил. Аа энэ ирчэд нуудлаа үүсдэг л хэлж шээ. 3 жил хайртай байдаг. Тэгэхээр тийм эмчүүд 10 жил. Би бол 10 жил. 10 жил байх та би нэг үйлдэл 10 жил үзэхэр чи яасан ч байсан уйдгартай л байна. Нөгөө өглөө сэрэх болгонд нөгөө амтэн чи яг л тэр хэвээр чи хүртэл өөрийнхөө хувцсыг 10 жил өмсөл үйдэн да. Тэгин штэ. Түүнээс 3 жилэр л явах хэвээр байна тийм ба. Бараг тэгэхээр өнөөдөр нэг юм дээр яваад. Чертээ ирчүү тэр 10 жил рүү байдсан юм байгаа. Над чиг сониучтой оншуул амтэн бол 3 жил дотор үйдэн шүү. 3 сард ч үйдэх амтэд байгаа байх. Гүй их 10 жил чи ингээд хайрлал хэвээр хайрт минь миний ангаха мангаха гэл ингээл өргөжтэй тэрэл ингээл яваад исэн шттэ. Хайрхаггүй исэн юм. Өө тэр чи тэгээ сүүл рүүгээ өргөхөд байгаа болоод ирэхэр чил хайр ундаад эхлэв шүү. Тэгэхээр ядаж өргөгдөхөр байна. Нөгөөдг нь өргөхөр тэнхээтэй байна гэдэг 10 жил дотор өөрөө тогтворгүй ойлголт байна. Тийм үү? Ямар ч зүйл. Би одоо гинд ирчүүдийг айгу арчаагүй гэдэг байхгүй. Тийм үү? Тулгуур хөдлөөр эмэгтэй хүний өргөчөж чаддаггүй гэдэг. Тэштэй өргөж чадахгүй байгаа шүү дээ. Харин чадахгүй. Чадахгүй. Уул нэ штэ эмэгтэй хүнийг одоо бүрэн өөртөө дурлуулъя гэх юм бол янгийн ажилтэг тийм үү? Босоо байдлаар яг үү. Эмэгтэй хүнийг гар дээр авч яагаад үлдчихэр чи эмэгтэй хүн. Нөгөө яач гэсэн тэнцвэр нэр хүн дээр байгаа юм болохоор бүрэн эзэрхийлүүлээд тэндээс асар их тэр нөгөө тэрсэлтэй тоон санаагаараа би энэ хүний бүрэн мэдлэлт юм байна гэдэг. Дуулууртаа болдог байхгүй юу? Гэтэл тэгэж дуулууртаа болгодог арга эрчүүд нь хэрглэж чадахгүй юм чи. Дээр л хүлээ сууж яхас өөр яах вэ? Одоо хүл нуугарх байлгүй. Тэгээд дээрс нь хэр дуулаа нөгөө гүзэн саад болж штэ. Айгуу том гүзэт болж. Кол авсаа нөгөө ясны сэржил дууцаа. Тэгэхээр нөгөө эмэгтэй хүний тийм үү? Тэр нөгөө ижлэгдэх дуртай, халамжлагдах дуртай, өөрийнхөө амьдралыг тухайн хүнээр бооцоо тавиад байгаа тэр их зоргийг эр хүн даахгүй болохоор л хог болоод үсэрчээд байж шээ. Дээрээс нь гүзэнүүд нь гүзэн тогтлохгүй. Харин одоо сая энэ ерөнхийлөгч чавхаасан энэ тамирчин ерөнхийлөгч гараад тэрийг дуурайгаа залуучууд бас их чавхаагаад эхэлсэн шүү дээ. Тэр нүү. Тийм шүү дээ. Тэр их эрг нөлөө үзүүлж байгаа. Залуучуудад. Бараг хариултаа яг босоо байрлалаас би нэг 60-аад наснаасаа хийж чадгаа байсан. 60 наснаа юу? Тэр бол гэргийгээ өргөчгдөг байла дөрвөлөнг нь шүү. Ийм үе ямар мундаг. А тэгэхээр эн чин оо амтналыг шинжэж шүү дээ тийм ээ. Эн дээр ажиллах гэсэн үг. Илүү би чамаас өвчрэх гэсэн юм ойлгох гэдэг нь. Өөрөөр хэлбэл би чамааг одоо ч гэсэн тийм үү бүрэн хамгаалах эрх үе шүү. Ямар ч хорон зад чамааг өргөд аюулаас өргөд гаргачихаар байгаа шүү. Тийм үү? Би чамааг дааж яваа шүү гэдгийг сэтгэл оюунд нь сийлж өгч байгаа үйлдэл шүү дээ. Тийм ба шүү. Тийм би ястуу тийм байна тийм шүү дээ тийм байна. Ингээл гоё өргүүлэл нөхөртөө гэхэр чинь өргүүлээ ихлээр би даахгүй гэдэг байхгүй юу? Өөрх юм даа. Тэгэхээр аюулд чамааг даахгүй л гэсэн үг шүү дээ. Ёо ингээ бидрэг оюутан багт ингээ бүжгэлж байгаа л ингээ хайртай эмгтэйгээ дээш нь ингээл маш гоё өргөөл нэг үсэнд амраал ингээ бид нар бүдээр ингээл ангаагаар хардаг эс тэр хосыг тэгээд дээш нь ингээ бүр гоё өргөөл эмгтэй хүн чи өргөгдөж нөгөө бүх амьдралаар бооцоогоор тэр хүнд байх сонирхолтой байдаг ягаад ч юм тийм хамгаалуулах тий хамгаалуулах хайрлуулах тэр хамгаалаж хайрдна гэдэг бэр чадлаар заавал хэмжигддэг. Тэгэхээр нэг өөрийг нь өргөөд тийм үү бэр чадлаа нотолчихор би чамааг ядаж даахаар тэнхээтэй юу гэж шүү гэд нотолчихор чинь эмэгтэй хүн чи хүссэн үсээгүй чамдаа шүү дээ гэд тийм аа ихтгэл төрөх ихтгэл төрөх байхгүй гоё нөмөр нүүлэг мэдрээд яаж сонсосноос шүү дээ ирчих ч одоо хитэн хүүхнүүдээс жонглордэл
Ингээл эргүүлдэд яваад байж яана. Оо тийм дээ. Хантайгаа наах юм биш үү? Ядаж хантайгаа нааж байгаа өргүүл байна. Гүй ядаж хантайгаа тийм үү? Тэгээд хойноос нь гэхдээ бас жиндүүлж болохгүй шүү. Тийм үү? Ханандаа хевсээ тавьж байгаа. Тэгээд өргөөд ядаж хөшүүрэг хийж байгаа диг. Зүгт их хэрэг. Одоо би чамаг тийм үү? Ядаж байгалийн тусламжтайгаар өргөчлөө гэдэг ойлгох хэрэгтэй. Энэ чинь нэр хүн эмэгтэй хүнийг өргөөд тийм үү? Морин дороо мордуулж байгаа. Тийм үү? Тийм. Тэгээд тийм босоо байдлаас бас ингээ өөртөө наага тэмэрчиж байгаа юм. Хоёр хүлийн төр газар хөргөхгүй шүү дээ. Энэ чинь би чамаа газар хөргөхгүйгээр нандингэж хайрлна гэдээ бас нэг үг байдаг та. Энэ бүхэн чинь эмэгтэй хүнийг тэр ад жаргалтай болгодог. Тэгдэг. Тэсэл нь чиний төрөнд шүү. Кичнэн залуу хуурах бол таа хүн. Нур гарны мороо. Тэгээ эмэгтэй хүн чинь тэр ядаж оюу ухаанаараа биш гэхэд бэр чадлаараа илүүрхэж байгаа эрэгтэй хүнд сэтгэл алдардаг шүү дээ. Тэгэхээр бас эмэгтэйчүүд бас гойлог байх хэрэгтэй юм ба шүү дээ. Гэхдээ ядаж өөрө өргөгдөхгүй зэрэгжээд. Одоо ч гүзээтэй хүүхнүүд бас их байгаа шүү дээ. Хоёр гүзээ нийлэхэрч яаж өөрө бие биегөө. Тэгэхээр нэг түрүү хэлсэн шүү дээ. Атсан мод чиг би биенээ түшхэсээр аргагүй болж байгаа гэж. Тийм дээ. Уул нь тэр атсан мочиг би биенээ түшхээсээр аргагүй болдогт нь 60-аас дээш насан тохиолддог байхгүй яалч яггүй тийм их эртэй юм байна шүү дээ эрт баг ихийн өврөөс гаргуугүй юу тийм атсан мод нэмдрэлтэй хүүд ихлээр өргүүлэх сэтэл төрөөд идэгин тэр тийм очир байгаад байгаа юм байна шүү дээ тэр байгалийн бас очир тохиол байгаад байгаа юм байна өөрөөр хэлвэл чи тэр эр хүнд амьдралаа даатгах гэж даатгаж яхад даахгүй байгаа ер хүн чи хэцүү үедтэй даатгалын чанар муудаад байгаа байдтай итгэх итгэл буураад байхгүй ядаж тийм үү герт гарал гараад эхнэр хүн угаардаад унтсан байхад тийм үү өргөөд гарахгүй чирээд гардаг эртэй байна гэдгийг хэцүү байна аа тийм үү хөөхий тийм үү нэг осол болоод тийм үү хөл гараа бертэгээд одоо нөгөө төргөн үйлчилгээнд дээр очих гэтэл өргөхгүй чирэх чирэхэр байх гэдэг ямар хэцүү асуудал вэ? А тэд нар ч одоо солонгос кино үзсээр одоо үүрээдгүй дээ. Яа үүрээд ч болдог ба. Үүрээд ч вэ нүү дүүрээд ч вэ нүү тэр эмэгтэй хүнийг өргөж байгаа бол тэр хүнийг дааж чадчихна гэдэг чинь чухал. Та нар үед гүзээтэй эрчүүд хэр олон байсан бэ? Таргуудаагаас өөр байхгүй. Тэр чин дотоод чөөрлийн өвчнөттэй учраас таргуудаа чин гүзээтэй. Түүнээс бусдаар бид нэр яаж гүзээтэй болох юм? Чөвчөрт нь хөвлөг боочж байгаа юм чинь. Тий, ер нь тэр эртний дээлийн олдрууд чин дандаа энэ бүстэй. Нарийнхан хүмүүсийн л олдрууд дээ өмсч. Одоо коршит нь дээлтэй. Тий. Одоо ер юмгүй тийм хөвлийн өөхлөлтийн эсрэг хувцас өмсөж багаас ахвалаа хөвлийн өөхлөлтгүй байсан учраас бид нар чихрийн шижин болоод одоо тархалтын асуудал байдаггүй байлаа. А гэхдээ одоо ингэж байгаа шүү дээ. Корсет ингэж өмсөд байхлаар чинь нөгөө цусны эргэлтийг боогод бүрд мөө гэж ингэж байгаа ч дээ. Зогшинчл үүсгэдэг гэдэг чинь зогсонгшруул үүсгэдэг гэдэг. Үргэлж ингэ бариад байхаар тий. Тэгээ загнаад байсан шүү дээ нэг онгод намайг. Чи чи ягаа нөгөө судлыг нь боодог нарийн ширхэгтэй юм зүгч дээ. Бидний хүн тийм айхтар бас чивчэртлэн цусын ботл боохгүй шүү дээ. Тэг юм биз? Ямар ч нэг аягаас илүү хоол хийх юм бол нэг дохио өгөхөд тийм л хэмжээтэй болохоос биш. Ямар цусны эргэлтийн ботл нь бас боодог шүү дээ. Тэгэд ямар ирзэн юм биш дээ хөөх юм та. Ирзэн чинь сонно шүү дээ. Ирзэн чинь сонхын эсрэг агшдаг. Юу тэр хэмжээгээр сайн сунтдаг шүү дээ. Хэмжээгээр буцаж агшдаг. Тэгэхээр цусны боогдол үүснэ. Гэхдээ тэр ирзэн чинь бас бүрэн мөр шүү дээ. Ирзэнтэй л бол болохгүй юм байна тийм үү? Тэр чинь тийм үү? Чиний хэмжээгээр сунж байгаа бол эсрэг өөрийнхөө хэмжээ рүү очих гэсэн тэмүүлэл байгаа үедтэй. Тэгжэл чамаг боомлж байгаа үедтэй. Гэтэл бид нар чинь яадаг вэ? Дараасан олсоор боож байгаа үедтэй. Энд чи ямар буцах харих хүч байх юм? Тийм, ялгаа байгаа баг. А тэгэд хорн зайтай шүү дээ тэр чинь тий. Илүү хоол идчих юм бол хүрх юм бол болохгүй. Үгүй айгүй. Учираас жоохон сул юм гэсэн үг үү? Үгүй, сул байхгүй. Чивчэр яг сайхан чивчрэ таар. А бид нар л сунах гээд байхгүй илүү бол хоол идчихээрээ. Химжээ дамжаанаас хэтрэх гэдэг шүү дээ. Одоо яг тэр та нарын үед ойж уралж байсан тэр яг загвараар нь хийв. Ингээд эмхтэй хүн байна да. Хөвлөгээр нь тэмэрхэд нэг тэмэр
нэг гараараа тэмэрч багтахаар бэлхүүстэй байвал сайхан. Оо, ингээд шууд тойруулаад нэг гараа. Ингээл ингээл тэмэрч штэ. Эр хүн. Тэм үү, хөвлийгээрээ. Одоо баруун гараа. Тэг, нэг гараараа л тэмэрнэ. Хоёр гар оролцохгүй. Тэм үү. За, хоёр гараа оролцох юм бол тохо тохогоо тэмэрхээр хэмжээтэй байх ёстой. Бэлхүүс. Эмэгтэй хүний бэлхүүс. Эмэгтэй хүний бэлхүүс. Тэ нарийнхан багс. Одоо ч 90 ээж гэхшээ. Нэг 75-аас 80-ийн хооронд бэлхүүстэй байна гэсэн үг. Тэгэхээр чинь том хөлтэй. Чи тэгвэл одоо яг таарсан хэмжээтэй юм биш үү? Ай өнгөрн шүү. 75-аас 80 гэдэг чи гайгүй юм биш үү? Том биш үү? Йоо. Бэлхүүс 60 гэж байгаа шүү. Одоо ч том үед хөөхнөд. Бид нэ тэ 60 л бол биш ээ. Тэр тураал эцэнгэтэй орж байгаа шээ хаачтай. Тэг юм уу? Тэ нэг та тонрын гар чи одоо ингэ нугараад эхэлчихсэн. Тэгээ энэ чинь 65-аас 70. За тэгээд жоохон махлаг домирата охин дээр бол 80. Гэж. Ер нь 80-аас их бэлхүүстэй байх юм бол муу юу? Тийм үү. Өвчтэй. Өвчтэй. А одоо ингэ тэр мундаг зан назар зураач чи ингэ маш гоё өвслэнтэй эмхтэйг одоо ингэ өрслээд бэлхүүс энэ гаргаад ингээд сайхан сэр исэн хөөхмөгтэй ингээд зарилцож байгаа юмхтэй дүрссэн байдаг шүү. Тэгэхээр тэр одон нөгөө мэлми талааса мэлмидээд мэдрээд ингээд бүтээсэн байт юм бол. Тий. За яг уу бурхад бол ерөнхийдөө биеийн зөв харьцааг илэрхийлээд байгаа юм л да. Тийм үү? А ерөнхийдөө эмэгтэй хүн бол нөгөө сантиметр гэдгээр хэмжигдэх бол нэг 60 биш ээ. Нэг 70. За 70-аас 80-ийн хооронд байхад болчихно. Энийг ч одоо талтай хата. Тэр ер нь тэр багалчнууд байдаг. Байдаг. Аа тэгээд бас ингээд дорны 81 болохоор болохгүй. Хамгийн дээд хэмжээ бол 80. Ямар ч том ястай эмэгтэй байсан. Ер нь өндөр эмэгтэйдээ л нөгөө таац тийм үү биеийн хэмжээ томорж байгаа учраас жаахан өргөн хэмжээ гарч байгаа. Ер нь бол за дунджаар нэг талал байхад болно. 60 л гэвэл бас муухай. Тэгээ ерөнхийдөө ингээд дорны эмэгтэй тийм сайхан одоо бомбогоор гуйн тийм энтэр гээд нэг зураглал байдаг ахгүй ойлголт төрүүлсэн ном дээрс ч гэсэн. Тэр шиг Монгол ухаанаар бол одоо хамгийн сайхан эмэгтэй гэхээр ямар эмэгтэй баах вэ? Сайхан эмэгтэй. Тий, одоо сайхан үзэсгэлэн. Биег нь хэлээд байгаа мó. Би галбарын гобэд үү? Галбарын гобэд. Ухааны яриг гэсэн би галбар. Тэр чинь эрүүл гэсэн санаага давхар агуулна шүү дээ. Ямар ч тач мориноос өндөр байх ёстой. Морины имэйлээс өндөр байх ёстой. Тэрнээс намхан байх юм бол асуудал. Тийм үү. Морины имэйлээс толгой лав өндөр байх ёстой. Ахаа, имэйлсэн морь, имэйлтэй мориноос толгой өндөр. Толгой өндөр байх ёстой. Аа. Тэрнээс дэшигээ ихэр өндөр байх нь хамаагүй. Тэгээ тэрнээс намхан л ээж болохгүй. Гэхдээ гайгүй байна уу? Гайгүй л байна. Гэхдээ тэр намхан төрчүүл бас хэцүү л шүү дээ. Хэцүү хэцүү. Хэцүү байхгүй тий. Тэр чинь өөрөө удамшлын эмгэг бидний нөгөө цэрэлдэг ястуу шүү. Тийм үү. Тий. Царай тусны үед. За, ямар ч ашиг эхлээл өндрөөс ахвалаа яри да. За. Бэлхүүс бол нэг тийм тохоо хоёр гарын тохоо нийлхүүц бэлхүүстэй байх хэрэгтэй. Аа. Яа нэг бэлхүүс их чухлаа. Эрүүл мэнд дээр бэлхүүсний хэмжээ бол тухайн эмэгтэй хэр эрүүл сарвал бай гэдгийг илэрхийлдэг. Хэт нарийнхан хавиргааны зураас нь харагдаад байх юм бол хоол тэжээлийн дутагдалтай учраас хүүхдүүд төрөхт асуудалд унаад. Өөрөлдөлт тэжээлгүй эмэгтэйгээс согогтой хүүхдүүд төрдөг. Аа, тийм учраас хавирга бол тэгэж зураслан харагдахгүй. Аа, хэвлийн цагаан зураас байна да. Тэр бол ерөнхийдөө маш сайн мэдэгдэж байгаа. Үйд ирүүл сарвал эмэгтэй байдаг. Түүнээс юм 6 товгор булчин гархаалавгүй. Хевлийн цагаан зураас нь л сайхан мэдэгдэж байх ёстой. Гэхдээ бид нар дээр бол арцгны яс маш чухал байдаг. Уйтан арцгтай эмэгтэй хэзээ ч бүгээр л гэж хэлдэг бүр. Хүүхэд төрүүлэх гэж өөрийгөө алдах эмэгтэй тэнд байдаг. Тийм болохоор арцэг өгөөч. Гэхдээ мөрөн дээрээ нүмгэн дэлэн одоо өмсгöd шувтарч унах хэрэггүй мөртөө байх ёстой. Өөрөлд мөр сайтай байх ёстой. Мөр муутай эмэгтэй бол ажилгүй эмэгтэй байдаг. Өөрөлд гар далны булчин хөгжөөгүй гэсэн үг шүү дээ.
Тийм учраас насаараа өөрөө хоолоо хийхгүй юм бол мөртөө эмэгтэйтэй суугна. За эмэгтэй хүний хүзүү ялгарч байх хэрэгтэй. Ерөнхийдөө ингээд хүзүүнд нь тавхад 4 хуруу байх ёстой. Үгүй бол чамаас богино наслах эмэгтэй. Ерөнхийдөө эмэгтэйгэн өөрөөсөө давуулж наслах сонирхолтой шүү дээ. Хүзүү богино бол хүзүү богино байдаг гэдэг чинь тухайн эмэгтэй тийм үү 60 гар бүгүй цус харуулж өхнээ гэсэн үг. Тэгэхээр бид нэр нь хүзүүг бол маш их хэрхэмлэн. Тэгэхээр нэг 4 хуруу за их өндөр сайхан 5 хуруутай 4 хуруугаас багал хүзүүтэй байж болохгүй эмэгтэй хүний хувьд. Ямар ч өндөр намтай байсан. Энэ чинь хүзүүний гаж хөвжөлтэй. Тэр гаж хөвжлөөсөө болоод тарих нь таллаж өвдөн. Аа нас эцслээд цус харвнаа. Эрүүл мэндийн үзүүлэлтэй л хараад байна гэсэн үг байна шүү дээ. Тийм. Яг ерөөсөө гоо сайхан гэдэг чинь эрүүл мэндийн үзүүлэлт байхгүй. Тэр чинь өөрөө гоо сайхан гэдэг зүйл. Хоёр гар тэгш явах ёстой, хоёр хөл тэгш байх ёстой. Мэргэн тэр биш байна шүү дээ. За эн чинь өөрөө ясны бүтц хэр байгааг ингээлэрэл. Тухайн эмэгтэй тэжээлийн дутагдалтай бол гарны ясны өөрөө мөрөлт сарилт эхэлнэ шүү дээ. Тэжээлийн дутагдалтай байна гэсэн үг. Тэгж тэжээлийн дутагдал их нь гаргаж байгаа бол хүүхдүүдтэй ч адилхан гаргана гэсэн үг. Хичнээн баян тансаг байсан ч хоолны зөв зохицуултаа мэдэхгүй эмэгтэй гэсэн үг шүү дээ. Аа. Майга бол эрүүл биш юм байна шүү дээ. Эрүүл биш. Яг нь нэгэн цаг үед тухайн айл тийм их өсөглөн тамрагдаад адуу малла зудан далдаад одоо яг тэр үед өсөлтийн ол байгаар хөвгөөд охтууд маяг болсон байж болно. Тийм үү? А урт хугацаанд үргэлжилээд удамшсан маяг байх юм бол тэр айл өөрөө асуудалтай. Ухамжтай. Ягаад гэвэл зөв хооллох нэгэ сураагүй айл гэсэн үг шүү дээ. Хүүхдүүдэд эрүүл өсгөх чадахгүй хүнсний зохион байгуулалттай айл байна гэсэн үг. Тэгэхээр чи тэр тэжээлээр ясаар дутагдуулдаг хүнсийг тэр гэргий чинь бэлдэж өгөхөөр яаж би эрүүл амьдрах юм бэ? Гэр нөхөр эрүүл амьдрах юм бэ? Тэгэж болохгүй. Тэгэхээр өөрөө эрүүл эмэгтэй чинь эрүүл хоол өгдөг байхгүй юу? Тэгж байж эр хүн чинь эрүүл амьдрна. Мөн үү? Яа гоо зүудэр чинь хөх унжаагүй байх ёстой. Өөрөө сэжний булчингийн хөвжө сайтай байх хэрэгтэй. Энэ тухайн эмэгтэй гэрийн ажилдаа хэр сайн бай гэдгийг илэрхийлж байгаа. Нөгөөтэйгөр тийм үү хүүхдээ урт хугацаанд тэмрэх асрах чадвартай. Тэжний булчин хөвжчихсэн учраас тийм үү ямарваа нэг юмны даац хөвжчихсэн байна гэсэн үг шүү дээ. Ухамжтай юу? Аа эн чинь би ядраад энэ хүүхдээ тэмрэх боломж эмэгтэй хүнээс байхгүй шүү дээ. Ухамжтай юу? Тийм. Одоо 2-3 хүүхд гаргаад ирэхээр чи хөх хөсөхсөй унж шít тэр нэг яах юм бэ? Чи цэжний булчин нөгөө нэг толгоо нь унжих бол амаагүй. Бэмний үзүүр унжих бол хамаагүй. Хөх ерөнхийдөө унжидаггүй байхгүй. Тийм олон хүүхд гаргаад хөхүүлсэн ч гэсэн. Тий. Тэр чин зөв хөхүүлж байгаа. Тийм бэ. Зөв хөхүүлснээс бас их шаардна. Бас нэг өсгөө ихтэй усаад бас яах вэ? Нөгөө арьс нь бас яах вэ? Яах вэ? Арьсаар унжих бол язралтаар унжих бол байх үзэгдэл. Тэр чинь яалтачгүй тийм үү? Нөгөө булчирхайлаг эдийн өсөлт болоод уналттай хамааралтай байгаа учраас арьсаараа унжих бол асуудал биш. Угаар унжих гэдэг асуудал биш шүү дээ. Угаар унжих гэж ямар юм бэ? Өөр ингэж уурш бүр нөгөө улаан аюутай хөхөнд гүнзсэн биш. Тэр чинь л одоо угаар унжих. Өөрөөр хэлбэл хөхний суур байна да аягны суур. Тэр дүүрэн байдаг байхгүй үргэлж. Тэгээд ингээд бүр доош. Тэгэхгүй энэ цэжний орон зайгаас хөх эхэлж байгаа шүү дээ. Игмний доороос ингээд өгсөж байгаа. Тэрний чин ард булчин биш. Уу булчирхай биш булчин байгаа. Тэр булчин өөрөө алга ёслох ёсгүй. Энэ булчин. Энэ хэсэг нь биш. Тэр аягны биш. Тэрийг хөх унжихгүй гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ чичний булчин урт талын одоо хөхний дээд булчин биш үү? Тий, хөхний суур булчин. Байхгүй болчихлоо яах вэ? Тэр чинь зүгээр нэг юм халаас шиг хөх болчихдгийг. Тийм үү? Аа тий. Амт тийм ажил хийдгүү юм хэрэгтэй гэсэн. Тэр ерөөсөө ажлын чадамжгүй тийм өөрийн хувийн зохицуулалтгүй юм хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр чинь энэ болж үргэлж ирэх үнд одоо төвөг удах юм хэрэгтэй. Тийм болохоор тийм юм хэрэгтэй хэрэггүй. Ухамжтай юу?
Одоо царай зүсний хэлбэр. За ярьж л байна, ярьж л байна. Царай зүс эсвэл дохно. Ерөнхий мемдэр очсон шүү. За мем байна. Бэлхүүс ярьчихсан байгаа. Хевлийн цагаан шугам ярьсан. За. Өгзөг. Өгзөг бол ерөнхийдөө альван хэлбэртэй байх ёстой. Өргөгдсөн байх ёстой. Энд чинь хөлийн чадал өндөртэй. Хурцлын одоо янгийн чадамж өндөртэй юм ихтэй гэсэн үг. Тэгэхгүй бөгс нь унжтсан байх юм бол янгийн ямар ч чадамжгүй юм ихтэй. Тэр бол зүгээр хевтер дэвсгэр. А тэндэр ч одоо юу цэлхэн шахдаг болсон. За яг хөө тэгэж хуурлаа хуурлаа гэхэд угаасаа чадамжаараа илэрхэл асуудал шүү дээ. Тийм биз? Өөрөөр хэлбэл ар цагны иргэн тойронтох булчин хэдий цаний хөвгжил сайтай байна. Төдий чинээ ир хүнд ад жагаал өгөх эмхтэй гэж үздэг учраас бид нар ар цагны иргэн тойронтох булчин их анзаарна. За ар цагны ясны дэлбээ урт талаас тод харагдах ёстой. Тэрнээс дэшегээ нуруулаа эргэж орсон булчин их сайхан хөвгдсөн учраас бэлхүүсний огцом нарийнлт орж ирдэг. Энэсээ дэш. Аа нэг юм уралдааны морь шинжиж байгаа юм шиг л. Энд энд энэ одоо энд гүзээ байна тийм үү? Энд чинь унжиж байна гэдэг чинь энэ нуруунаас ар цаглуу чинь орж ирж эргэж байгаа бол чинь байхгүй учраас хөвлий унжиж байна. Гэсэн үг. Аа энэ хажуугийн хөвлий гой нарийнхан харагддаг чинь нэг юм эргэж орж ирсэн бол чинь байдаг юм аа. Тэр сайхан байх үед юм ихтэй бэлхүүс нарийн харагддаг аа. Урагшаага хийлээ тээсэн ч гэсэн дэ хээл унах тийм үү арцны орон зай толгой үрэгдэх хүүхдийн толгой хавчигдах асуудал үгүй тэр булчин сайтай эмэгтэйд тэгэхээр нөгөө хээлээ тээх чадвар өндөртэй эмэгтэйг илүү сонирхоод байх шүү дээ тийм үү за гой гадна талаараа баг зэрэг махлаг одоо өөхлөг биш махлаг тийм үү за цав хоорондоо нэг 2-оос 3 хуруу хэрэгтэй зайтай. Тэрнээс олон хуруу орчих юм бол ацсан хэрэггүй. Өөрөөр хэлбэл тураал тижиг энэ дутагдалтай. Майх биш. Майх биш. Алцсан. Алцсан. Өөрөөр хэлбэл 2 хуруу хэрэгтэй салтаа нонгоож явбал эсвэл 3 хуруу хэрэгтэй нонгоож явбал тэр бол хэвэн үзэгдэл. Яг бол дотор булчин тэгжил хөгждөг. Гойны дотор булчин. А тэнд хуруу орохгүй байгаа бол энэ эмэгтэй бэлгийн чадваргүй. Янгийн чадваргүй. Оо бас уу. Хуруу орохгүй болон. Хуруу орохгүй. Тэнд чи хавирлаа та байх юм бол. Ягаад гэвэл тухайн эмэгтэй энэ тийм үү? Доод мөчний цусны эргэлт. Тэр өөхлөлтөөс болоод дарагдсан учраас сэрэл мэдрэх багтай. Тиймээс өөрөө өөртөө ташаал үсгэхгүй. Чиллээ төсөх юм бол бүр яахгүй юм шүү, тийм үү? Ухамжтай юу? А тэндээ зайтай эмэгтэй чинь өөр өөртөө ташаал үсгэх чадамжтай. Өөрөөр хэлбэл янаглахад тухайн эмэгтэй өөрөө тэр бэлгийн орон зайгаараа, тийм үү? Цэцгийн орон зайгаараа ташаал мэдрэх чадвар өндөртэй гэсэн үг. Цусны эргэлтэнд сайн уучихаас. Ухамжтай юу? За хоёр өвдөгний аяга тэгэш. Шилбэн бага зэрэг гадагшаага майг байвал хөөрхөн байдаг. Яагаад гэхээр морь унж байгаа эмэгтэй шилэб дутагшаага биш гадагшаага хөвчдөг. Ер нь гүүх чадвартай хурд хүчтэй эмэгтэй доод шилэб бүдүүрдэг. Энэ шилэбний бүдүүрэлт байна. За яагаад ч юм эрүүл мэндийн шалтгаангүйгээр жижиг хөлн дуртай. Ухамжтай юу? Тэг яагаад ч юм тэн дээр бол ямар ч тайлбар байхгүй зүгээр л магадгүй нөгөө бөс баг ордог учраас юм ихтэй хүний жижиг хөл атгаж тэмэрч барихад тэр атханд багтаж байх орон зайгаар юм ихтэй жижиг хөлн дуртай гэхдээ бид нар тэр хөх шар морныхан шиг тийм үү ингээд нэг гарт атгагдчихдаг жижиг биш яг бүрэн бүтэн 5 хуруутай өсхийтэй өлмийтэй хөлн дуртай шүү. А гэхдээ өлмийн орон зай эвдрээгүй байх ёстой. Өөрөлд буруу гიშгэлтгүй юм ихтэй. Тэнцвэрээ зөв авж явж байгаа юм ихтэй хөл тийм үү? Өлмийгээрэн ингэж бүдүүрдэггүй. Тэгш авч явж байгаа үед тийм арцгны асуудалгүй л хүн гэсэн үг шүү дээ. Аа. А өлмий тийм үү? Одоо ингэж хавтгаарж одоо галан хөл гэдэг шиг тийм үү? Өлмилүүгөө их одоо өргөсөөд ирэх юм бол тухайн хүмүүс гიშгэлтээсээ буруу байна аа.
өөрөөр хэлбэл эрүүл мэндээс урт наслахгүй гэсэн үг. Хамтдаа урт наслах гэж байгаа учраас тэндээс шинжээ заавал хийдгээ. Өөрөө одоо богиностай бол дүүцүүлэх нь шүү дээ. Тийм үү? За хүзүү ярьсан. За уруул дээр нэмгэн уруултай. Тэгээд доошоогоо биш дээшээгээ уруулын өнцөг өндөрлөж амааж имэхэд мишэл татарч явах ёстой. Өөрөөр хэлбэл тухайн эмэгтэй тийм хацрын булчинга чангалаагүй байхтал ингэдэ уруулын төгсгөл дээшээгээ байх ёстой. Энэ нь тухайн эмэгтэй живжний булчин сайн хөгжснөөс үүсэлтэй. Хоолоо зөв идэж байгаа гэсэн үг. Хоолоо зөв идэж байгаа эмэгтэй хүнд тийм ходоод хоол боловсруулах замын өвчлөл үүсэхгүй. Хацар нь унжихгүй байх нь тийм. А манай нөгөө өөр хөх толботнуудын эмэгтэй нэмгэн жижиг уруултай байдаг. А гадаад явах болоод ирэхээр уруулын хэмжээ өөрчлөгддөг. Түүнтэй холбоотойгоор жоохон нэмгэн уруул, тийм жижиг уруул бол их орон чөлөөтэй хамаатай. Аа. Ухамжтай юм. За шанаатай байх ёстой. Угаасаа хөх толботнууд шанаархаг байдаг. Тийм үү? За хөмсг тийм үү? А нүдний төгсгөл хоёр тэгш хэмтэй байх ёстой. Нүдний урд төгсгөл дээр хөмсг тэгш байх ёстой. А хөмсгний хөмсгнийг нүдний арын төгсгөл дээш өгсгөд хөмсг нь илүү урт байх ёстой. Ухамжтай юу? За тэгээ хөмсг хоорондын орон цай 2-3 тухайн эмэгтэйхээ 2-3 байвал зөв. Нэг хуруулуу эсвэл 3 хуруулуу орж ирэх юм бол тухайн эмэгтэй 70-80-аар удамшлын өвчнтэй гэсэн үг. 70-80-аар. Эрүүл оюун санаатайч 70-80-аар удамшлын өвчнтэй гэсэн үг. Ухамжтай юу? За эмэгтэй магне баг зэрэг урагш байгаа төм бүр байх ёстой. Энэ нь аашаалан зөв илэрхийлдэг эмэгтэй төрх байдаг. Эмэгтэй эрэгтэй хүнийх бол энэ магне налуу байхдаа зүв байдаг бол эмэгтэй хүнийх том бүр байхдаа зүв болдог. Сэтгэлийн илэрхийлэл нээлттэй сэтгцийн ол байгаар зөв хүмүүжэлтэй хүн байна. Ухамжтай юу? За чих хоёр талдаа тэгш хэмтэй зүв бүтэцтэй байх ёстой. Яагаад гэвэл ихэнх удамшлын өвчнөд чихний эмгэгүүд их илэрдэг. 70-80-аар удамшиж байгаа үед чихний эмгэгүүд тодорхой гарч ирдэг. Тиймээс чихний дэлбээ бүрэн бүтэн байх ёстой. А гэдсэн том жижиг нь ерөөсөө хамаагүй. Ерөнхийдөө бол ийм хулган шиг жижиг баг зэрэг дэлтэн чихэнд дуртай л да. Энд ч одоо тэг хэдний хэр насны хүнийг шинчиж юу? Бэр шинжээ. Бэр шинжээд байна. Ерөнхийдөө эн чинь ерөнхий шинжээ шүү дээ. Тийм биз? За одоо нүд. Яг нь нүдэн дээр бол бид нар илүү том алагнуудыг сонирхдаг. Гэхдээ айнагаар болоод хараацаа шиг тийм жиртгаар үннэгэн чонн нүдэнд ч ихсэн туртай нүдэн дээр төдийлэн бас яг тэр гэх юм байхгүй. Нөгөө угсаа гаруулаасаа бид нарын эмэгтэйчүүд харилцсан адилгүй нүдний хэлбэртэй байдаг. Айн иргэдлүү очих тусмаа нүд жиртааж чон шиг хэлбэртэй болж ирдэг бол говьрууга арах тусам дүрлийж бүлтиж ирдэг. Ухамжтай. Яг гэл хару үсэнд дуртай. Ягаад гэвэл угсааны оо усний зүс бол гэл хара байдаг. А нүүр бол юм тослог аруул шиг бор туяатай. Цайвар биш. Цайвар эмэгтэй чинь өөрөө цусны өвчнтэй гэсэн үг. Бор эмэгтэй дуртай. Цус шингэрэх өвчтэй цус хомсдож байгаа эмэгтэй л цайвар харагддаг. Тиймээс цайвар эмэгтэй дургвэ. Эрүүл саруул тийм гэрэлтсэн бор, гэрэлтсэн өрмөн царайтай эмэгтэй бол сайхан. За, эмэгтэй хүний хүн хонгорхой заавал байх ёстой. Удамшлын эмгэг хүн хонгорхой богиносох одоо үгүйсэх аргаар илэрдэг. Тийм учраас маш дурггүй. Ялангуяа нуганд удамших удамшлын шинж тэмдгийг тийм үү. Тэж байгаа эмэгтэй хүн хонгорхой зөв бус битэцтэй байдаг. Тиймээс хүн хонгорхой тод байх тосмоо эмэгтэй хүн тааламжтай. Зөв, эрүүл эмэгтэй болдог. За, нөгөө тэгүр эгэмний яс зураач байгаа үед тэр эмэгтэй эрүүл байдаг. Өөшөгний зөв амьсгалтай эмэгтэй эгэмний яс тод тодорхой зай харагддаг. А буруу амьсгалтай эмэгтэй эгэмний яс төдийчлэн мэдэгддэггүй.
Тэгээ ялангуяа эгэмнийхээ энд шага тогтохоор орон зайтай байгаа бол тэгээ өмнө ихэр гоё юм тий. За, сормус тэгш хэмтэй ингэж эргэсэн байх хэрэгтэй. Одоо жигүүрлсэн байх хэрэгтэй. За, энэ дээр эрүүл мэндийн шалтгаан байхгүй ч гэсэн гоё. Бид нэг гоё гэдэг юм байна да. Ойлоод нулимсан сармуусандаа тогтцсон юм ихтэй ямар хөөрхөн харагддаг гэж санана. Тэгэхээр чартгаар үтнүүдтэй болсод бол жоохон иймэрхүү шүүрэн сармуустай байдаг нь үнэ. Тэгтэй. Гэхдээ тэд нар чинь ингээд нэг өөрсдийнхөө сармуусыг ингээд дэрвийлэгдэг шүү дээ. Гурван умсаар оролдож байгаад. Тэгээд сармуусн дээр нь тэр нулимс тогтцоод. Тэгээд нэг тоонор тусах гэрэлд тэр бүнжгэнсэн нулимс нь алмас эрдэн шиг галтхан чарагдахаар ямар хөөрхөн харагддаг гэж санаа. Нулимс хүртэл. За хамар гэдэгхгүй. Хамрын хувьд бол нэг төдийчлэн бас ачаалбагдл өгөхгүй ямар ч хоёр нүхтэй нөгөө дэлбэнтэй тэгээ тэгш байх юм зөв. Тэгэхгүй зодон цохон хийдэг танхатай юм ихтэй хамар мори байдаг. Дурнам хамарцсан нөгөө нэг бүсээрээ яагаад ах шиг үлээ. Бүсээрээ харилцсан адилгүй. Тэгм учраас ер нь хамар дээр бол зөв тэгш хамартай байхыг хэрхэмлдэг. Гахаа хамаранд юу нэг дуургүй. Ягаад гэвэл хөх шар болоод зүрчтэй хөх санаа өгтүүд тиймэрхүү гахаа дуу хамартай болоод ирдэг учраас. Саркар гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө нүх нь ил харагддаг. Нүх нь ил харагддаг. Нүх нь ил харагддаг. Тэгэхээр нөгөө хөх толботнуудын хувьд нүх ил харагддаггүй юм ихтэй чууд илүү аятай зүстэй гэж одоо тоологдно. Ат нэг том жижигэн дээр нэх их анхаарал өгдөггүй. Гэхдээ хит том байх нь аюултай. Хамар дээр харин хамгийн гол зүйл хамар нүхчилгүй байх ёстой. Хамар их нүхчилтэй тийм үү? Сармаа завсраараа их хог шороо орсоо эмхтэй бол дотоод эрхтний эмгэгтэй байдаг учраас болгоомжлох шаардлагатай болдог. Ухамжтай юм. Тэгээд бүх арьсан дээр ямарч идэвхтэйггүй бүрөө харабатаг тийм үү? Хатиг байх ёсгүй. Арьс ирүүл байх ёстой. Гарын хуруунууд одоо сүмбэн цагаан хуруун төр гэж яддаг шүү. Тэр юм шиг байна. За, гар сүмбэн хуруутай байна гэдэг чинь анханасаа зөв дадалтай өссөн охины шинж. А мониж эвдэрнэ гэдэг чинь буруу дадлаасаа зөв дадал руу шилжсэн гэсэн үг. Тэгэхээр буруу дадлаа заснаа сайн хэрэгч гэсэн анханасаа зөв дадалтай байгаа хүн бол хүүхдээ ч мөн зөв дадалтай өсгөнө гэдэг ачаалбагдлыг харддаг. Тиймээс эмэгтэй хүний гар эвдрээгүй байхдаа сайхан байдаг. Ухамжтай юм. Өөрөөр хэлбэл хэр их тийм үү ажлаа зөв хийж гараа булчингаа зөв хөвжүүлсэн бэ гэдгээс тухайн эмэгтэй гар тэгш хэлбэртэй болдгоо. Тэгэхээр яриад байвал яриад байна. Бас бид нар хит олон мингтэй эмэгтэй дурггүй, огт мингтэй мингэхгүй эмэгтэй дурггүй. Тодорхой хэмжээнд мингтэй байх ёстой. Олон мингтэй байх нь арьсны талаас удамших өвчин байна гэсэн үг. Огт мингэхгүй байна гэдэг бол тийм үү. Ирлээд байна гэсэн үг. А бас мингний байршин самарч шинжиж болох уу? Мингний байршлаас мөрөн дээр мингтэй эмхтэй ямар эмхтэй гэдэг. А тэн дээр бол ихэвчлэн мохор сүсгийн буюу яг тодорхой баримтлах болохгүй ч ерөнхийн нөгөө тухайн одоо алдар цууд хөржсэн эмхтэй тухайн газар мингтэй байснаас холбоотойгоор тэр эмхтэй шинжийг агуулсан одоо домгийн маягтай өгүүлэмжүүд байдаг. Тэн дээр яг бүх мөрөн дээр эмхтэй хүн дээр одоо яг энэ шинж тэмдэг байна гэсэн ойлголт байдаггүй. Гэхдээ ер нь ойлгох гээд байдаг, илэрх гээд байдаг шинж байдгаар нь л хэлдэг. Ухамжтай тийм эс яг мингний байрлал дээр бол амаа тойроод байгаа оршдог шүү дээ. Ам тойрсон эмэгтэй. А тэд нар бол ерөнхийдөө хоол сайн хийдэг, амтлах мэтэрхүү өндөр хөгжсөн эмэгтэй шүүд байдаг. Тийм учраас сайн гэрийн эзэгтэй болно гэж үздэг. А нүдэ тойроод байршаалтай мингэнүүд байдаг да. Тийм үү. Энд болохоор нүднээсээ дээгүүр байрлах юм бол сайн, өөдрөг цовоо гэж хэлдэг бол нүднийхээ доор байрлахаар уйланхай, эрх танхил гэж. Ерөнхийдөө бусдад ачаалал өгч өөрөө хүн амьдрахыг эрмэлздэг юм ихтэй гэж үздэг гэдэг. Ихэвчлэн зан аяшийн тодорхойлт болно. Ухамжтай юм. За.
За. Ааш айлан дээр бол одоо мэдээч хүмүүжлээс л аасан ярьцгаа. Тэгм юм те хүүхэд өөртөө яа тодорхой бэр мэрэл шинжтэй те. Зарав.